Нэг зориулалтан байх та өөрийгөө таньж мэдэж, өөрийнхөө шинж чанарыг ашиглах үед, амжилтан нууц нь олоход бүжиглэх гэдгийг олох үед. Та бэлдэшгүй хүчээр туслахаар ярих үед. Үнэн илчлэгдэж гин таслахад хэлмэдээсээ дараа уйлгчдад хариу үйлдэл үзүүлэхэд амьдралын зорилго болох бурханд бууж өгөх явдал гэдгийг та ойлгох үед. Зүрх сэтгэлээ нээж, зүрх сэтгэлээ харуул. Адил явдал эхлэхэд, өөрчлөлтийн хаалга өргөн нээдэхэд, хуудсууд ээж дараа дусал ирэх үед, өмнөх хутал хуурмагийг ялах үед. Муу зүйл араас алга болж ирэхэд, үнснээсээ дахин төрөхдөө та авахыг идэвхжүүлэх үед, та тос тодорход чи сэтгэлдээ орхиж.